Сайн байцгаана уу? Тарваганы тухай. Манай орны хээр тал Алтай хангайн хаана ч тарвага элбэг байдаг. Улирлын байдлаас болж өнгө зүсээ сольж шаргал хүрэн хөх цайвартуу өнгөтэй болдог. Тарваганы нүхийг дош гэдэг. 10 сард нүхээ битүүлэн ичээд хавар ичээнээсээ гарч эмхчин нь 5-аас 12 мөндөл гаргадаг. Нас бие гүйцсэн эрэгчинг пүрх, хөхүүл эмхчинг нагай, нэг настайг нь мөндөл, хоёр настайг нь хотил, гурван настай нь шар хацар гэнэ. Тарвага тогтмол нэг цагт нүхнээсээ гардаг бөгөөд ялангуяа ойр хавийн хэсэг нүхний тарвага тэр орчноороо бараг цөм 1-2 минутын зайтай цувран гардаг байна. Мөн алтай хар тарвага гэж бий. Биеэр том, үсний үзүүр нь хар хүрэн өнгөтэй, сахлаг урт, зөөлөн ноолууртай байна. Тарган бурих аавтай, танхил тарч ээжтэй, дош нүхэн гэртэй, хулгар шар хочтой, хошигчин хошигчин гүйдэг хэнэггүй жаахан амьтан. Эрийн бурих, эмийн нагай, үр төлийг мөндөл гэнэ. Баярлалаа. Сувгаа дагаад илүү олон амьтны талаар мэдээлэл аваарай.